Хөдөлмөр хүнийг бий болгосон гэдэг. Үүний адилаар улс орон хөгжин дэвчхэн үндэс нь хүн бүр ажилтай, орлоготой байхад оршино. Шинжлэлийн засгийн газар өөрчлөлт шинжилгээхэн хүрээнд хөдөлмөрийн салбарыг нэн тэргуунд тавьж, улс орны хөгжлийн үндсэн гол хүчин зүйл хөдөлмөр эрхлэлт төвтэй хөгжлийн стратеги хэмээн үзэж, хөдөлмөрийн ямыг тусдаа бие даасан хэлбэрээр байгуулан ажилтай орлоготой Монгол хүн хөдөлмөрийг амжилттай хэрэгжүүлж байна. Тэн тусдан салгахтаа бол зөвхөн одоо нэг яам байлгахын тулд бус ажилтай хүн байлгахын тулд бий болгож мэргэжлийн боловсролын байгууллагын 80 гаруй мэргэжил сургалтын одоо байгууллага политехник коллежууд байж байна. Энийг боловсролын яамнаас салгаж хөдөлмөрийн яам руу жижиг дунд үйлдвэрлэлийн газар, жижиг дунд үйлдвэрлэлийн сан гээд Монгол улстай бас нэг 5-6-д орох хэмжээний банкны ийм хөрөнгийг хөдөлмөрийн салбартаа өгөөд хажууд нь цаашдаа та нар шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр бас судалгаа шинжилгээ хийгээд хөдөлмөрийн судалгааны институт байгуулад ингээд хуучин байсан бүтцүүдийн одоо хөдөлмөртэй холбоотой бүтцүүдийг нийлүүлээд өгсөн учраас хөдөлмөрийн яам бол бас бодлого нь байж гэн, засгийн газрын шийдвэр нь байж гэн, хөрөнгө хүч бололцоонууд байж гэн. Энэ дээр тулгуурлаад ард иргэдийнхээ дунд ажилтай орлоготой байхын асуудлын бол бас бодиттой үр дүнд хүрчих энэ нөхцөл байдлыг бол бүрдүүлсэн гэж ойлгож байгаа. Хөдөлмөрийн яам өөрсдийн үйл ажиллагааныхаа хүрээнд 2013 онд хөдөлмөр нийгмийн зөвшлийн 3 талтай хамтран хөдөлмөр үйлсний доод хэмжээг 140,400 байсныг 192,000 төгрөг болгож 36%-аар нэмэгдүүлсэн бол онлайн мэдээллийн сүлжээ буюу ажил хаягч, ажил олгогчийг шууд холбох хөдөлмөр зуучлалын мэдээллийн e-биржийг нэвтрүүлэн 141 сум, 134 хорон 355 ширхгийг байгуулан ажиллуулж байна. Ингэснээр хөдөлмөр эрхлэлтийн бүртгэл мэдээллийн нэгдсэн санд 110,000 хүн шинээр бүртгүүлсэн нь өнгөрсөн оны мөн үеийнхээс 1.8 дахин нэмэгдэжээ. Шинжлэлийн засгийн газар 2012-оос 2016 онд 150,000 ажлын байр шинээр бий болгох томоохон зорилт дэвшүүлж, энэ хүрээнд хөдөлмөрийн зах зээлийн эрэлтийг хангаж, нийлүүлэлтийг дэмжих, мэргэжилтэй ажилтан бэлтгэж, ажиллах хүчний ур чадварыг хөгжүүлэх болон хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээний хүртээмж, хамрах хүрээг өргөжүүлэх харилцан уялдаад ажлуудыг зохион байгуулж байна. Монгол Улсын засгийн газрын одоо томоохон зорилтын нэг нь бол ажилтай орлоготой Монгол хүн гэсэн ийм зорилт байгаа. Тэгээ энэ зорилтын хүрээнд бол манай байгууллага улсын хэмжээнд хөдөлмөртийг дэмжих үйлчлэгээ арга хэмжээг бол одоо хэрэгжүүлэн ажиллаж байгаа. За энэ хөдөлмөртийг дэмжих үйлчлэгээ арга хэмжээ гэдэг маань одоо улсын хэмжээнд шинээр бий болж байгаа ажлын байрыг бүртгэж мэдээлэх, тайлагнах. За дээрэс нь хөдөлмөртийг дэмжих арга хэмжээний хүрээнд одоо төсч хөтөлбөрүүдийг 21 аймгийн хөдөлмөрийн хилцс 9 дүүрийн хөдөлмөрийн хилцсээр дамжуулан одоо хэрэгжүүлэх ард иргэдэд хүргэх юм одоо ажил байгаа. За засгийн газрын үйл ажиллагааны одоо мөрийн хөтөлбөрт туссан бүр эрхийн хугацаанд 150,000-аас доошгүй шинээр ажлын байрыг бий болгох ийм зорилт байгаа. За энэ зорилтын хүрээнд бол 2014 оны эхний 8 сарын байдлаар улсын хэмжээнд 36,200 ажлын байр шинээр бий болсон байна. Тэгэхээр энэ шинээр бий болсон ажлын байр гэдэг маань цаанаа бол одоо ямар их усрээр бий болж байна те. Энэ ажлын байран дээр цаана хүн ажиллаж байгаа. Тийм учраас энэ засгийн газрын зорилт нь бол одоо тухайн жилдээ бол 50,000-аас доошгүй ажлын байр бий болох юм одоо зорилттой байгаа. За шинээр бий болсон ажлын байрны одоо ихэнхийг бол хөдөлмөртийг дэмжих сангийн хүрээнд, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн хүрээнд, за сум хөгжүүлэх сангийн хүрээнд бол одоо бий болсон байдаг. Монгол Улсын шинжлэлийн засгийн газар хөдөлмөрийн яам ажилтай орлоготой Монгол хүн үндэсний хөтөлбөрийн хүрээнд дагалдсан 8 дэд хөтөлбөр нэг төслийг амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Эзэнтэй Монгол хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр, хөдөлмөрт бэлтгэх хөтөлбөр, малчдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, 40-оос дээш насны иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, аж ахуй эрхлэлтийг хөгжүүлэх хөтөлбөр, залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, үндэсний мэргэжилтэй ажилтан бэлтгэх хөтөлбөр, ахмад мэргэжилтний зөвлөх үйлчилгээ төслийг хэрэгжүүлж байна. Тухайлбал хуваараа аж ахуй эрхлэх боломжтой хүмүүст зориулж аж ахуй эрхлэлтийг хэрэгжүүлэх хөтөлбөр. Энэ хөтөлбөрийн хүрээнд
эдгээр иргэдтэй бол жижиг зээлийг бол олгож байна. Энэ зээл бол ер нь арилжааны банкудад бол бизнесийн зээл 20% хүүтэй байдаг. Манай энэ жижиг зээл бол жилийн 10% хүүтэй энэ зээл байдаг. 2 жилийн хугацаанд бол хэрэгжүүлдэг. Тэгэхээр энэ зээлийг бол бас бид нар төрийн банктайгаа ярилцж хагаад 5 хүртэл сая төгрөгийн зээлийг бол бас үйл хөдлөх хөрөнгийг барьцаалахгүйгээр ингэж одоо зээл олох бололцоог бүрдүүлсэн. За мөн одоо тухайн иргэний одоо зээлийн түүх нь бол шаардлага хангасан ийм тохиолдолд бол 10 сая хүртэл төгрөгийн зээлийг бол бас одоо үйл хөдлөх хөрөнгө барьцаалахгүйгээр шаардлага гарвал одоо хөдлөх хөрөнгө барьцаалах байдлаар зохион байгуулахаар ингэж одоо бүрдүүлж өгсөн. Тэгэхээр энэ жижиг зээл олох арга ажилт маань бол энэ оны байдлаар өнгөрсөн 5 сараас оны ажил маань бол эхэлсэн гэхэд бас бид нар бол үр дүнгийн нэлээ эерэг байна гэж үзэж байгаа. Тухайлах юм бол энд бол 4110 иргэд бол одоо хамрагдаж нийт 12.4 тэрбум төгрөгийн зээлийг бол бид нар иргэдэд олгож чадсан байгаа. Ажил олгоход хүндрэл бэрхшээл тулгардаг иргэдэд зориулж 40-оос дээш насны болон хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж эхэлсэн нь иргэдийн эрэлт хэрэгцээг хангасан үр дүнтэй ажил болон үргэлжилж байна. За бус хөтөлбөрүүд нь бол одоо зарим хэрэгч хугацааны хувьд бол богино хугацааных байгаа. За зарим нь бол байнгын ажлын байр бий болгоод ингээ явдаг ийм хөтөлбөр байгаа. Үндэсний мэргэжлийн ажилтан бэлтгэх хөтөлбөрийн хүрээнд бол 7000 хүн амрагдаад энэ хөтөлбөрийн хэрэгжилт маань одоогийн байдлаар 80% таа явж байна. За аж ахуй эрхлэлтийг хөгжүүлэх хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих хөтөлбөр бол иргэдэд бол одоо ялангуяа хошоо бүлгээрээ ажиллаж байгаа иргэдэд бол бичил одоо зээл туслан санхүүгийн дэмжлэг олгодог ийм хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрүүдийн үр дүнд бол нэлээдгүй олон иргэд бол байнгын ажлын байртай болдог, өөртөө ажлын байр бий болдог, бүлэг хошоогоор ажилладаг ийм онцлогтой хөтөлбөр байдаг. За эзэнтэй Монгол хөтөлбөрийн хүрээнд бол төр ажлын байрууд төлхөө гардаг. За эко ногоон ажлын чиглэлээр за нийтийг хамарсан одоо хөдөлмөр зарцуулалт ихтэй ийм тохичлтын ажилд бол иргэдүүд маань ажиллаж одоо төр орлоготой болох ийм хөтөлбөр байгаа. За дээрэс нь хамгийн том хөтөлбөрийн нэг нь залуучдын хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөр байдаг. За энэ хөтөлбөр маань нийтдээ улсын хэмжээнд бол 100000 оюутан залуучууд, ажилгүй залуучуудыг хамруулах ийм одоо зорилттой. Бүтээмжтэй, тогтвортой ажлын байр бий болгоход салбар бүрийн оролцоог хангах замаар үйлдвэрлэлийн салбарт хөдөлмөр эрхлэлтийн өсөлтийг бий болгох. Аж ахуй нэгжийн оролцоотойгоор иргэдийг байнгын ажлын байртай болгох шаардлагыг хангах зорилгоор үндэсний мэргэжилтэй ажилтан бэлтгэх хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн бөгөөд богино хугацааны сургалтаар 954 компанитай хамтран ажиллаж 6500 орчим мэргэжилтэй ажилтан бэлтгэсэн байна. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг хөдөлмөрийн яам дэргэд авснаар нийгэмд хэрэгтэй, эрэлттэй байгаа мэргэжлүүдээр мэргэшүүлэн, чадвархжуулж, онлын хичээлийг багасган үйлдвэрлэлийн дадлагыг нэмэгдүүлсэн нь үр дүнгээ өгч эхэлжээ. Мөн ажил олгогчдын захиалгаар тухайн иргэний нөөц боломжид тулгуурлан ур чадвар олгох хөдөлмөрт бэлтгэх ажлуудыг хийгээд байгаа юм. Ямар нэгэн ажлын байранд зуушлагдах гээд очтол одоо тоосго өрөх одоо ур чадварыг эзэмшээгүй хүмүүс чинь байдаг. Үсчний цех ажиллуулах өөрт нь одоо бололцоонд байгаа боловч үс засах чадвар нь эзэмшээгүй. Гуанз ажлуулыг гэтэл одоо хоол хийх чадвар эзэмшээгүй ч байт юм уу. Ийм иргэд бол бас олноороо бүртгэлтэй байдаг. Энэ иргэддээ зориулж бид нар бас хөдөлмөрт бэлтгэх хөтөлбөрийг бол бас нэлээд шинжилэн найруулж энэ жилд бол хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ хөтөлбөрийн хүрээнд бол бид нар нэгдүгээрт бол мэргэжлийн ур чадварыг олгох байдлаар тэдгээр иргэдийг хөдөлмөрт бэлдэж байна. Хоёрдугаарт нийгмийн эмзэг бүлгийн ажил олоход хүндрэлтэй гэж нэрлэгдэж байгаа тэр иргэдэд бол бас санхүүгийн дэмжлэг үзүүлэх. Энэ ямар дэмжлэг байх вэ гэхээр одоо ажилд ороход жишээ нь иргэний үнэмлэх нь алга болцсон байхгүй болцсон ч байт юм уу те. Ийм иргэд одоо иргэний үнэмлэхийн нэг 20 хэдэн мянган төгрөгөөр төлж чадахгүй болцсон ингээд хүмүүс явж идэг. Энэ иргэдэд нэг одоо иргэний үнэмлэхт авахт нь бол дээдл нэг 30 мянган төгрөгийн дэмжлэг үзүүлчихье. Эрүүл мэндийн үйлчлэгийн асуудал бас гарч ирдэг. Эрүүл мэндийн үйлчлэгт хамрагдахад нэг 50 мянган төгрөгийг дэмжлэг үзүүлэх байдлаар энэ иргэдийг хөтөлмөрт бэлтгэе гэсэн нэг ийм санаад агуулгатай ийм хөтөлбөр байгаа юм.
2013 онд 49300 ажлын байрыг бий болгох зорилттой ажилласнаас жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн чиглэлээр 3950 хүн, сум хөгжүүлэх сангаас 4000, бусад төсөл хөтөлбөрөөр 7100, шинэ бүтээн байгуулалтын ажил, хөрөнгө оруулалтын чиглэлээр 34200 хүнийг ажлын байраар хангах зорилт тавин, өнгөрсөн онд 51900 хүн шинээр байнгын ажлын байртай болсон байна. Харин энэ оны эхний хагас жилд 15976 ажлын байрыг шинээр бий болгосноос хөдөлмөрийн яамнаас хийж хэрэгжүүлж байгаа ажлуудын үр дүнг дүгнэж болох юм. За төсөл хөтөлбөрүүдээс хамгийн үр дүнтэй хэрэгжиж байгаа одоо төсөл хөтөлбөр бол мачтыг хөдөлмөртийг дэмжих хөтөлбөр, за 40-с дээш насны иргэдийн хөдөлмөртийг дэмжих хөтөлбөр, аж ахуйн эрхлэлтийг хөгжүүлэх хөтөлбөр, хөгжлийн иргэдийн хөдөлмөртийг дэмжих хөтөлбөрүүд байгаа. Хөдөлмөрийн зах зээлийн судалгааны институт цахим хөдөлмөрийн биерчүүдийг шинээр зохион байгуулан бүх аймаг сумдад хөдөлмөр зуучлалын цахим системийг нэвтрүүлэн ажилд зуучлах үйлчилгээнд төр хувийн хэвшлийн оролцоог нэмэгдүүлсэн нь өмнө нь хийгдэж байгаагүй шинэлэг ажлууд байлаа. Мөн хөдөлмөрийн яамны бодлого, үйл ажиллагааны хүрээнд хөдөлмөр эрхлэлт, хөдөлмөрийн харилцаа, жижиг дунд үйлдвэр, хоршоо, хуваарай хөдөлмөр эрхлэлт, мэрэгжлийн боловсрол, сургалт зэрэг иргэдийг ажилтай, орлоготой байхад нь чиглэсэн асуудлуудыг нэгтгэн зангидж өгсөн нь ихээхэн үр дүнтэй ажил болсон юм. Өнөөдөр Монгол улсад идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа 55 мянган аж ахуйн нэгжийн 82.1% буюу 44 мянган аж ахуйн нэгж нь жижиг дундын салбарт хамаардаг. Энэ салбарт Монгол улсын ажил хүчний 70% нь ажилтдаг. Өөрөөр хэлэх юм бол 760 мянган хүн энэ салбарт ажиллаж байдаг. Тэгэхээр энэ бол төрөөс тусгайлсан бодлого гаргаж энэ хүмүүсээ дэмжих зайлшгүй шаардлагатай салбар. Өнгөрсөн 1 жилийн хугацаанд гадаадад ажиллахаар явдаг хүмүүсийн тоо 50%. Манай улсад гадаадаас ажиллахаар ирдэг иргэдийн тоо 10% буураад байна. Ийхүү Монгол улсын иргэд гадаадад биш, эх орондоо хүссэн ажлаа хийж, түүнийг үнэлүүлэн өргөхгүйр улс орныхоо хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулах болсон нь ажилтай, орлоготой Монгол хүний төлөө шинжлэлийн засгийн газраас олон ажлыг санаачлан хэрэгжүүлсэний үр дүн юм. Цаашид хөдөлмөрийн харилцааг боловсронгуй болгон хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, тогтвортой эрүүл ажлын байранд бүтээмжтэй ажиллах нөхцөлийг бүрдүүлж, хөдөлмөрийн үнэлэмж, цалин хөлсний хэмжээг нэмэгдүүлэхэд анхааран ажиллаж байна. Манайхад мал жил гарan болж байна. Мал харгуухаа нь одоо биднэрт дутсан байгаа. Тэгээд биднэрт одоо зөвлөх малчин одоо өдөр тутам биднэр зөвлөгөө өгч байгаа. Зүд зурхан болохоос одоо яас сэргийлэх тэрхнийг одоо зөвлөх малчин бүгдийг зааж өгч байгаа биднэрт. За бас энэ хөтөлбөрт хамрагдсанаар тий энэ хөтөлбөрийн давуу тал нь юу гэвэл бид нэр одоо урд нь одоо бид хоёр нэг 100 гаруй толгой малтай байсан тий одоо 84 гэдэг чинь бас 200 да бараг дөхөн малтай боллоо. Энэний ашиг шим бас нэмэгдсэн. Одоо зүүн цагаан эдэг боловсруулад одоо аймгийн төв рүүгээ ч юм уу сумын төв рүүгээ оруулж зараал тий одоо хавар ноос ноолуураа бас авч зах зээлд борлуулалт хийдэг. Тэгээд одоо дахин энэ залуу малчдыг тий энэ хөтөлбөрт хамрагдуулаасаа гэж хүсэж байна. За манайх энэ хөтөлбөрт байгууллагын хэмжээд 20 хүн хамрагдсан байгаа. За тэгээд энэ хөтөлбөрт хамрагдсанаар бид нар яг өнөөдөр яг ямар юм сурсан бэ те энэ тал маань бид нар бүгдээ тоогооч тоогооч болсон байгаа. Тоогоочоор төгсөөд бид нар шууд ажлын байранд гарч байгаа. Тий. Бусад сургалтанд бол бид нар одоо нөгөө бусад газруудад бид нар одоо тоогоочийг курс суугаад ажлынхаа байрыг өөрсдөө хайж олдог төгсөөд энд бол тэхгүй штэ бид нар сурж явах хугацаанд ажлынхаа байр маань бэлэн шууд сураад гарлаа ажлынхаа байран дээр төгсөөд ажлынхаа байранд гарч байгаа. Энэ сурах хугацаанд бидний сурж явах хугацаанд бол хичээл маань онлайн хичээл тэгээд дадлага ажил хийгдэж байгаа. Дадлага ажлаа бид нар бүгд хориулаа ажлынхаа байран дээр. Одоо энэ ажилч ажлынхаа байран дээр дадлага ажиллаа хийж байгаа байхгүй юу? Тэрүүгээрээ бас онцлог гэж бодож байна. Би бас тий. Бусад сургалтууд бол одоо бусад сургалтуудыг бодох юм бол бид нар стипендтэй сурсан. Тий, стипендтэй сураа, стипендтэй аавна.
Тэг гараад ажил дээрээ шууд бэлэн шууд гарлаа ажиллаа гэлээ цалин мөнгө авлаа тий. Ийм асуудал ийм л гоё сургалт болсон да. Яхаа мэрэгжлийнхээ дагуу мэдээд сурсан бүхнээ өнөө үеийнхэн залуучуудад зааж сургаж зөвлөж байна. Энэ талаараа одоо бас өгөөчтэй ийм ажлууд өрнж байна. Нөгөө талаар ахмадууд бидэнд ч гэсэн бодоо ач холбогдол өгсөн юм арга хэмжээ өгдөж байна. Яагаад гэвэл ахмадуудын тэтгэвэр дээр одоо орлогыг бага ч гэсэн хуваар нэмэгдүүлж ингэж байгаа явдалд бид ахмадууд бид их баяртай байгаа. Манай аймгийн хэмжээнд, Төв аймгийн хэмжээнд 27 суманд ахмадын зөвлөх багууд ажиллаж байна. За энэ багийн бүрэлдэхүүнд хүний гавьяат эмчнэр, улсын аварга барилгачин, тэгээд агрономчд, малын эмч ийм одоо бүрэлдэхүүнтэйгээр манай багууд ажиллаж байгаа маа. Аймгийн төвийн 10 жилийн сургуулийн 11 дугаар ангийн бүх сурагчтай уулзалт хийлээ. Албан газрууд, 100 мод сумын тамгын газрын ажилтнууд, иргэдийн хурлын төлөөлөгчид, за тэгээд зарим одоо албан газруудад очиж төрөл бүрийн зөвлөгөөнүүд, ажил мэргэжлийн зөвлөгөөр одоогийн байдлаар үед 1000 шахам хүнүүдийг энэ зөвлөгөө өгөөж байна. Зам хөдөлгөөний аюулгүй орчин гэсэн сэдвэр төсөл төлөв гаргаад ажиллаж байна. Эхний ээлжинд бол энэ авч сургуулиудын сургалтын чанарын байдалд бас зөвлөгөө өгч байгаа. Өөрөө багш байсан хүний хувьд зам хөдөлгөөний төлөвийн дараа нь өгөхээр энэ хөдөлгөөнд оролцож байгаа энэ явган зочигч болон тээврийн байгууллагын тээврийн жолооч нар хөдөлгөөнд оролцож байгаа хөдөлгөөрөлтгөөний хүмүүстээс яа соёлтой хөдөлгөөнд оролцох вэ гэсэн талаар зөвлөгөө өгж байгаа. Засгийн газрын ажилтай орлоготой Монгол хүн хөтөлбөрийн хүрээнд иргэн бүрийг ажилтай болгохын тулд ахмад настан, малчид, хөгжлийн бэрхшээлтэй иргэд 40-оос дээш насныхан болон залуучууд нас насныхныг хамруулсан хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх цогц бодлогыг хэрэгжүүлж эхэлсний үр дүнд бий болсон ажлын байрыг энэ оны эхний 8 сарын байдлаар үзвэл хөдөлмөрт бэлтгэх хөтөлбөр, 40-оос дээш насны иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, малчдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, аж ахуй эрхлэлтийг хэрэгжүүлэх хөтөлбөр, эзэнтэй Монгол хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр, залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, ахмад мэргэжилтний зөвлөх үйлчилгээ төсөл. Дээрх төсөл хөтөлбөрүүдэд нийт 51580 хүн хамрагдсанаас 13881 хүнийг байнгын ажлын байраар, 28525 хүнийг төр ажлын байраар хангасан байна. Ажил олгогчийн хэрэгцээ, тавигдах шаардлагыг нь хангасан мэргэжлийн ур чадвар, чадамжтай мэргэжилтэй ажилтны нийгэмд эзлэх байр суурь, үнэлэмжийг дээшлүүлэх зорилгоор Монгол улс 2014 оны 5 сард дэлхийн ур чадварын байгууллагын 69 дахь гишүүн улсаар бүртгэгдснээр Монгол хүн дэлхийд ур чадвараараа өрсөлдөх боломж бүрдлээ. Засгийн газраас Яамдын 2013 оны үйл ажиллагаанд хийсэн үнэлгээгээр 82.7% гүйцэтгэлтэйгээр хөдөлмөрийн яам эхний байранд орсон нь энэ салбарт хийх зүйл их байсны зэрэгцээ. Хийсэн ажлууд нь иргэдийн сэтгэлд хүрснэх үзээ. Хүн бүр ажилтай орлоготой байхын тулд монголчууд эх орондоо хөдөлмөрлөж байна.